За сайн байцгаана үзэгчдээ та бүхэндээ гэгээ хүсэл хэмэх одоо өдрөнжилөх төвөөс мэдчилж байна. За тэгэхээр энэ гэгээ хүсэл хэмэх өдрөнжилөх төв маань одоо Баян Хайр сүмийн дэргэдэх нөлөөллийн төв хэмэх одоо төслөөр одоо бий болсон ийм төв байгаа. Тэгэд сүмүүд та бүхэн ч гэсэн бас өөрсдийн сүмийн дэргэдэх энэ нөлөөллийн төвийг одоо бий болгож нөлөөллийн төвөөр дамжуулж бас олон нийтэд хүрч олон нийтэд бас бурхны сайн мэдээг төвөөсэй гэж хүсэж байна. Тэгэд нөлөөллийн төвийг үүсгэн байгуулагч одоо үнтэй уулзцай бүгдээрээ тэгдэг гэгээ хүсэл хэмээх энэ өдрөнжилөхөд танилцуулахгүй юу? Аа, гэгээ хүсэл өдрөнжилөх маань болохоор одоо байгууллагадад 3 сар болж байна. Гэгээ хүсэл өдрөнжилөхийн маань гол зорилго нь болохоор гэртээ хүүхдээ хараад одоо ажил хөдлөмөр эрхэлж чадахгүй байгаа хүмүүс боломж олгох. Аа, нөгөө тэгүр этгээч гэр бүлүүдээ дамаасаа залуу гэр бүлүүдээ илүүтэй дэмжих тийм зорилготой байгаа. Тэгээд эргүүлээд энэ маань хамгийн эцсийн зорилго нь бол нэг л зорилго байгаа. Бас бурханд одоо бурхны таньж мэдээгүй хүмүүст бурхны хилүүд таньж мэдүүлэх шууд басаар нөлөөлөх нөлөөллийн төв байгаа. За тэгэхээр та бүхэн харж байгаах маш сайхан тохилог орчинг бас бүрдүүлсэн байна. Тэгээд одоо та бүхдийн хүүхд одоо дүүнэр хэрвээ энд ирвэл маш сайхан орчин, найрсаг хамт олон, за тэгээд бас сайхан хамттай сайхан хоолод хүлээж байгаа гэдэгт итгэлтэй байна. Тэгээд байршлын одоо үзэгчтэй сайн тодорхой хэлж өгвөл. Аа, манайх 3 дугаар эмнэлэг 10 дугаар хороолт дээр 3 дугаар эмнэлгийн хатасны буудлын дээр Монголын адвентист чуулганы 3 давхарт үйл ажиллагаа явуулж байна. Та бүхэн энэ гэгээ хүсэл хэмээх энэ өдрөнжилөх төвийн төлөө үргэлж залбирч энэ төвөөр дамжуулж олон хүүхдүүдэд зөв боловсрол хүмүүжил олгогдож эцэг эхчүүдэд бас сайн мэдээ хүрэх болтугай хэмээн залбирч байгаарай.